Арим мэд хүргэж өгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэл билэн боллоо. Мэдээллийн товчхоны хүлээ авч үзсэн нь. Энэ сарын 1-ээс 404 нэр төрлийн эмийг хөнгөлт өвнөр олгож эхэллээ. Аймгийн нэрүүдийн төлөөлөгчд уралт нэр дэвсэн ном эвсэл бие даан нэр дэвшигчдийн бүртгэж дууслаа. Авиас 2016 уралдаанд 3-р өдрөө амжилттай үргэлжилж байна. Их баг сүрлэгчдийн аймгийн зөвлөгөө боллоо. Увс аймгийн мал төлөл 63.8% байна. Монтана Жэнс Шоуд шин бар ажиллаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдэглэж байна. Эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх хэмжээний жагсаалт нэр төрөл хөнгөлтийн хувь хэмжээг шинжилэн баталдгаа. Тэгвэл энэ жил 404 нэр төрлийн эмийг хөнгөлтөөр олохгор болж 5-р сарын 1-ээс иргэд энэ үйлчлэгийг авч эхэллээ. Монгол Улсын нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн дэргэдэх эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх эмийн жагсаалт нэр төрөл хөнгөлтийн хувь хэмжээг шинжилэн баталдгаа. Энэхүү жагсаалтыг жил бүр хянаж эмийн нэр төрөл хөнгөлтийн хувь хэмжээг шинжлэх саналаа эрүүл мэндийн яамнаас гаргаж төс зөвлөлөөр баталлууллаа. Өмнө нь мөрдөж буй жагсаалтаар олон улсын нэршлэр 132, худалдааны нэршлэр 339 эмийг хөнгөлтийн нэр олгож эмийн үнийн хөнгөлөлт эмбүрт харилцан адилгүй хамгийн дээд талын 90 хүртэл хуваар хөнгөлт үзүүлж байна. Тэгвэл нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн дэргэдэх эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс энэ жил 404 нэр төрлийн эмийг жороор олохгоор батлан гаргасан. Энэхүү батлагдсан шин журам энэ сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байна. Энэ журам хэрэгжснээр иргэд эдийн засгад тааруулан сонголтоо хийх боломж өрдөж байгаас гадна элэгний юмнуудыг хөнгөлтөө нөхсөөр авах боломж нээгдэж байгаа гэдгийг мэргэжилтнүүд хэлж байна. За, эрүүл мэндийн даатгалын сангаас авж байгаа нэг үйлчлэгний нэг маань бол эмийн үнийн хөнгөлт байгаа. За, эрүүл мэндийн даатгалын сангаас одоо санхүүжилт алгадар эмийн үнийн хөнгөлтийн жагсаалт маань саяхан шинжлэгдсэн батлагдсан. Энэ жагсаалтыг бодвол улс орон даяар 2016 оны 5 сарын 1-ээс эхлээд мөрдөд эхэлчихсэн байгаа. За, манай аймгийн хувьд бол бүх эмийн сангууд бол энэ жагсаалт журмуудаа аваад бид нар хот бодох эмзүүч, эмч нартай сургалтаа хийчихсэн. Тэгээд жагсаалтыг бодвол 5 сарын 1-ээс мөрдөж эхэлсэн байгаа. За, энэ журамд бол хамгийн гол урсна өөрчлөлт нь юу вэ гэвэл, за, эмч нар маань бол өрхийн эмч, одоо багийн эмч нар бол эмийн жор бичих хэрэгтэй. Эдгээр эмч нарын бичсэн жороор тухайн даатгуудагч иргэн эмийн сангаасаа худалдааных нь нэрчлэлээр эмнүүдээ бол авах боломжоор бол хангагдсан байгаа. За, ер нь эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлж байгаа эмийн үнийн хөнгөлийн жагсаалт нь нийтдээ 171 олон улсын нэрчлэлээр, тэгээд 570 гаруй худалдааны нэрчлэлээр тухайн эмийн одоо бүтээгдэхүүнийг одоо эмийг бол хөнгөлтийн үнээр авах боломжтой болсон байгаа. За, хөнгөлтийн хувь хэмжээний хувьд одоо 40-80% хөнгөлтийг одоо даатгалын сангаас олохоор гарч ирсэн байгаа. За, мөн урд нь бол бид нар энэ шинжилгэсэн журмаар бол тухайн эмийн жоронд бол 5 хүртэл хоногийн тунгийн одоо эмийн тунг бичдэг байсан бодууд энэ шинжилгэсэн журам гарснаар 10 хүртэл хоногийн тунг бодууд эмийн жорон дээр бичдэг болж өөрчлөгдсөн байгаа. За, мөн элэгний вирусын эсрэг эмэг бол эрүүл мэндийн яамнаас баталсан одоо элэгний нарийн мэргэжлийн эмчнэр бичгээр бол заагдаж орж ирсэн байгаа. Харахан бол эрүүл мэндийн яамнаас бид нарт тэр эмчийн нэрс нь ирээгүй байгаа учраас бид нар бол одоохонд бол элэгний эмийн хөнгөлөх асуудал нь бол шийдвэрлэгдээгүй байгаа гэсэн үг. Тэгээд хэрвээ тэр эрүүл мэндийн яамнаас тэр эм бичиг эмчнэрийнх нь ирсэн батлагдаад ирчих юм бодвол тэр элэгний эмийг бол даатгалын сангаас хөнгөлтөөр авах боломжтой болно гэсэн үг. За, шинэ журам батлагдсанаар одоо мэдээж бол иргэд одоо урд нь бол 5 хүртэл хоногийн тунгаар бичижээ, тийм ээ. Эмээ одоо дахин ойр ойрхон бичүүлж авч өрхийн эмнэлэгт эмчнэрийн ачаалал бас нэмдэг байсан. Энэ бол харцангуй багасах болно. За, хоёрдугаарт нь одоо энэ олон улсын нэршлэр одоо 171 олон улсын нэршлэр, худалдааны нэршлэр бол 570 гаруй одоо нэрийн эмийг даатгалын сангаас авдаг болсон байгаа. Энэ нь болохоор нөгөө хөнгөлөгдөх эмнүүдийн мань нэр төрөл нь орширсан гэсэн үг дээ, орширсан. За, гуравдугаарт нь одоо тухайн эмийг хүн даатгуудагч иргэн өөрийнхөө эдийн засгийн нэрлэлт хэрэгцээндээ тааруулж эмээ сонгож авах боломжоор хангагдсан гэсэн үг. Ямар одоо үйлдвэрийн эмийг авах вэ, ямар тун хэмжээгээр авах вэ, ямар одоо нийлбэрийн эмийг авах вэ гэдгээ иргэд өөрсдөө сонгож эмийн сангаасаа сонгож эмээ авах эрхээр бол хангагдсан байна. Энэ жилийн хөнгөлт өнөр олох эмийн жагсаалтанд 404 нэр төрлийн багтсан бөгөөд ивчлэн даралт бууруулах, жирэмсний үеийнх витамин, хүүхдийн дархлаа сэргийх витамин, элэгний эмнүүд багтсан байна. Иргэд эрүүл мэндийн даатгалын шимтгэл төслийг баталгаажуулсан эрүүл мэндийн даатгалын дэвтрийг хариалах өрх сум багийн эмчийн битсэн жорын хамт авчирчод эмийн үнийн хөнгөлт олох эрх бүхий эмийн сангаас хөнгөлтийн өнөр эм авах боломжтой юм а.
Сонгуулийн тухай хуулийн 65-ын 7 заасны дагуу аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хуралд нэр дэвшигч нам эвсэл бие даагчид мөрийн хөтөлбөрөө аудитын газар дөгнүүлж 4-р сарын 30-нд гард авсан. Тэгвэл нэр дэвшигч нар аймгийн сонгуулийн хороонд бүртгүүлсэн бөгөөд нам эвсэл тойрогч нэр дэвшигчтэй 5-р сарын 12-нд хүртэл бичлэн бүртгүүлэх юм байна. Сонгуулийн тухай хуулийн 67-ын 5-д зааснаар тухайн сонгуульд оролцох нам эвсэл болон бие даан нэр дэвшигч нь мөрийн хөтөлбөрөө төрийн аудитын байгууллагаар хянуулахар хуульчилсан байдаг. Үүний дагуу аудитын газраас аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хуралд нэр дэвшигч нам эвслийн мөрийн хөтөлбөрийг төсвийн тогтвортой байдлын тухай хууль, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль нийцж байгаа эсэх мөн эдийн засгийн тооцоо судалгаа сонгуулийн ерөнхий оронос гаргасан 87 тоот зөвлөмж үндэсний аудитын газраас гаргасан 507 тоот албан бичгүүдийг үндэслэн дүгнэлт хийж аймгийн сонгуулийн хороо болон тухайн нам эвсэл бие даашд нэр дэвшигчдэд 4 сарын 30-нд гард өгсөн юм. Тэгвэл нам эвслүү сонгуулийн хороонд бүртгүүлж дууссан байна. Одоо нэр дэвшигчдийг бүртгэх ажил эхлэх гэж байгаа бөгөөд намаас нэр дэвшигчэд бичиг баримтыг 5-р сарын 12-ний 17 цаг хүртэл бичлэн хүргэх ёстой байна. Харин бие даагчдын хувьд 5-р сарын 10-ний 17 цаг хүртэл аудитын газар мөрийн хөтөлбөрөө өгч дүгнэлт хийлэх боломжтой учраас одоогоор бие даагчдын тоо тодорхой болоог байна. Бие даагчид 5-р сарын 14-ний 17 цаг хүртэл бичлэн хүргэх хэрэгтэй байна. Ингээд нам эвслүүд болон бие даагч нэр дэвшигчдийн материалтай танилцсан 3 хоногийн дотор аймгийн сонгуулийн хороо дүгнэлтэд гарган танилцуулна. За аймгийн сонгуулийн хороо үйл ажиллагаа эхлээд өнөөдөр хөтөлбөр үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр аймгийн засгийн тамгадрын 307 дот төрөнд аймгийн сонгуулийн хороо ажиллаж байгаа. Тэгэхээр эндээс бид нэр бас сонгуулийн хорооноос аймгийн намуудыг бүртгэж авах. Одоо нэр дэвшлийг бүртгэж байгаа ажил эхэлнэ. А дээр нь сонгуулийн цагийн хуваарийн дагуу хийгдэж байгаа ажлуудаа энэ сонгуулийн хорооноос тогтмол мэдээллийг аймгийн иргэдэд хүргэж байгаа. Тэгэхээр бид бүхэн саяхан сонгуулийн хуулийн дагуу аймгийн намуудыг болон бие даагчдыг бүртгэж авсан. Хуулийн хугацаанд нь тэгэхээр аймгийн хэмжээнд 4 нам оролцоо илэрхийлсэн. Дээр нь өнөөдрийн байдлаар 3 бие даагч одоо аудитын газраас материал шалгуулаад бидний дөнгөлтөнд ирсэн байгаа. Ер нь бие даагч нэр дэвшлийн хувьд бол 5-р сарын 10-ны 17 цаг хүртэл бол аудитын газарт материал өгч шалгуулж баримтжуулах ажил бол нээлттэй байгаа. Тийм учраас бие даагч нэр дэвшж байгаа хүмүүсийн тоо бол хараахан өнөөдрийн байдлаар эцэстэн гараагүй байна. А сонгуулийн хуулийн 157-гийн 2 зааснаар намууд нэр дэвшчихийн бичиг баримтыг 5-р сарын 12-ний 17 цагаас аймгийн сонгуулийн хороонд бичлэн авч ирэх ёстой. Бие даагч нэр дэвшлийн хувьд бол сонгуулийн хуулийн 157-гийн 3 зааснаар 5-р сарын 14-ний 17 цагаас өмнө материалыг ирүүлэх ёстой. Ингээд үндсэндээ бие даагч нэр дэвшч бол намуудаас нэр дэвшчдийн материалыг бид нэр сая заасан хугацаанд аймгийн сонгуулийн хороо хүлээж авна. Тэгээд сонгуулийн хороо хүлээж авах үндсэндээ 2-3 өдөрт багтаа 3 хоногт багтааж дүгнэлтэд гарах ёстой. Тийм учраас нэр дэвшчийн одоо материалын хариу бол 5-р сарын 17-ны дотор бие даан нэр дэвшчийн одоо хариуг бол 5-р сарын 19-ний дотор аймгийн сонгуулийн хороноос тогтоол гаргаж хөргөх юм а. Сонгуулийн тухай хуулийн хувьд бол зөвхөн улсын хурлын сонгууль мажоритар системээр явагдахаар шийдвэрлэж байгаа учраас улсын хурлын уралд нэр дэвшч болон бие даан нэр дэвшчийн хувьд бол цаг хугацааны хувьд бол өөрчлөлт орж байгаа. Энийг бол сонгуулийн ерөнхий ороо зохион байгуулалтын орон нутгад бол угаасаа орон нутгийн сонгуулийн хууль бол өөрчлөлт ороогүй учраас мажоритар системээр явагдана. Тэгэхээр энэ хуучин гарсан цагийн хуваарийнхаа дагуу хуучин хуулийнхаа хэмжээнд үйл ажиллагаагаа орон нутгад зохион байгуулж байгаа. 5-р сарын 5-ны 23 цаг хүртэл хуралдсан улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар сонгуулийн тухай хуульд нэмэрт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн гишүүдийн 72.4% саналаар батллаа. Мөн улсын хурлын 16-ны 1-р сарын 29-ний өдрийн улсын хурлын тогтоолыг 75.9% саналаар хүчингө олголоо. Хуучин хуулиар намуудын нэр дэвшүүлэх ажиллагаа өнөөдрөөс эхэлж ирэх 5 гарагт дуусах ёстой байсан ч үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн авсантай холбоотойгоор боломжгүй болсон уг хугацаанд өөрчлөлт орлоо. Ингэснээр намууд 5-р сарын 20-ос 23-ны хооронд улсын хурлд өрсөлдөх нэр дэвшигчээ тодруулах болж байна. Цэцгийн дүгнэлтээр орон нутгийн сонгуул хөндөгдөг учраас нэр дэвшүүлэх хугацаанд өөрчлөлт орохгүй юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Жил бүр уламжлалт болгоно явагддаг АВС хүүхдийн урлагийн их наадам 5-р сарын 3-наас 3-р өдрөө амжилттай үргэлжилж байна. Тэмцээнд 19 сумын 3000 гаруй хүүхд төгчүүд 24 төрөлд өрсөлдөж байна.
Аймгийн нийгмийн эдийн засаг зорилтын тусгагдсны дагуу жил бүрийн хавар авяас хүүхдийн урлагийн их наадмын зохион байгуулалт уламжлалтай. Энэ жилийн наадам хүүхдүүдийг урлаг нэгтгэх зорилготой гослол болон хамтлагийн төрлийг хослуулан оруулж өгснээр онцлогтой болж байна. Наадамд 3000 гаруй хүүхд оролцож байгаа бөгөөд 3 хүдраа амжилт өргөлжилж байна. Өнөөдөр гослол дуу болон хамтлаг бүжгийн нэмцээнүүд үргэлжлэн явагдаж байна. Зохион байгуулагчдын зүгээс бүх сум сургуулийн сурагчид нэг төвчний амжилт гаргаж байгаа хэлж байна. Авяас сурлагын уу сайхан болж байна. Тэгээд энэ жилийн авяас сурлагын одоо уртлын жилүүдээс илүү өөр ямар ач холбогдолтой болж байна гэхээр уртлын дандаа маа сургуулийг хамруулж ирсэн. Яагаад гэхээр энэ маа сургууль гэдэг маань авяас хөтөлбөрийн хүрээнд бол нэгсэнд хэрэгжижсэн. Дандаа маа сургуулийг чиглэж явжсэн. Одоо бид нар тэрний сана нэг юм хайчсан байсан. Тэрний юу гэхээр гослол номерууд хайчсан байсан. Одоо энэ жил гослол номерууд оруулаад ирчихсэн учраас манай энэ авяас уралдаан маамаас сайхан болж байна гэж бодож байна. Шүүгчдийн хувьд бол үнэхээр мэрэгэн байна. Үнэхээр сайхан мэрэгжлийн хүмүүс шүүж байгаа учраас маш зөв тунгаж зөв бодож зөв одоо шүүлт болж байна гэж ойлгож байна. За аймгийн засгийн нэрэмжит авяас 2013-16 уралдаан байна. Энэ 5 сарын 4-өөс эхлэн аймгийн ойрт хөгжим чижгийн театрт зохион байгуулагдаж байна. Энэхүү уралдааныг аймгийн засгийн хамгийн газрын нийгмийн хөгжлийн хилтээс, аймгийн боловсролын газар, аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн хилтээс, аймгийн ойрт хөгжим чижгийн театр, тэгээд аймгийн Улаангом политехник коллеж гэсэн байгууллагууд хамтран зохион байгуулж байна. За ажлын хэсгийг ахалж ерөнхийдөө нийгмийн хөгжлийн хилцээний дараа ядамсэр нахалж байгаа. Мөн энэ тэмцээний зохион байгуулах даргаар нь хүүхэд гэр бүл хөгжлийн хилцээний дараа наслмаа дараа ажиллаж байгаа. За энэхүү тэмцээний ерөнхий шүүгчээр ойрт хөгжим чижгийн театрын дараа Бимбэжав дараа ажиллаж байна. Мөн энэ тэмцээний шүүгчдэр ойрт хөгжим чижгийн театрын дүүний ангийн багш Батцинд, ойрт хөгжим чижгийн театрын бүжгийн ангийн багш Пүрэв Дулам, боловсрол соёлын газрын соёл хариуцсан мэрэгчлэн Оюун Цэцэг нар ерөнхий шүүгчдэр ажиллаж байна. Мөн хяналтын шүүгчдэр ойрт хөгжим чижгийн театрын ерөнхий найруулагч Амраа, нийгмийн хөгжлийн хилцээний соёл хариуцсан мэрэгчлэн Батцаа янаар хяналтын шүүгчдэр ажиллаад өнөөдрийн байдлаар цэцэрлэгийн нас эхний өдрөөр дууссан байгаа. Миний өчигдөр гослол, бижиг гослол, хөгжим, гослол дүүний төрлүүд бол 2-р өдрийн зохион байгуулагдаад дуусж байна. Одоо 3-р өдрийн байдлаар бол хамтлаг төрлүүд эхлэх төлөвтэй байна. За энэ жилийн тэмцээнд нийтдээ 24 төрлийн 38 насны ангилалд давхцсан тоогоор 26 сургууль, 28 цэцэрлэгийн 3000 орчим хүүхэд оролцож байгаа. Энэ жилийн тэмцээний онцлог юм бол үр дүр жилүүд авяас уралдаан, авяас хөтөлбөртөө үйлдүүлж явагдаж байснаас энэ жил багш сурагчдын сандлыг харгалзаж гослол төрлүүдийг нэмж оруулсан байгаа. Түүгээрээ онцлогтойгоо минь сонгодог хөгжмийн төрлийг төсөлд зохион байгуулсан байгаа. Авяас хөтөлбөрөөр хийгдэж байгаа ийм онцлогтой өгч байгаа. Тэмцээнд оролцож байгаа сурагчид болон уралдаанд хүүхдээ бэлтгэн оруулсан багш нарын хувьд энэ жилийн тэмцээний өрсөлдөгч нь ур чадвар өсөн нэмэгдэж өрсөлдөөн ширүүхэн явагдаж байгаа хэлж байна. Би одоо 2-оос 3 дахь жилдээ оролцож байна. Ахлах 4 дахь сургуулиас орж байгаа гуталт үний төрлөөр. Тэгээд ер нь бол өрсөлдөгч хүүхдүүд бол нэлээд амар байна. Өчтөрийн шатн дээр гэвэл ардын дуу явагдсан. Одоо 2 дахь төр нь болохоор зохиогчийн зохиосон дуу гэж байгаа. Энийн төрөл дээр болохоор ардын дуу дээр бол хөдөөний хүүхдүүд маань нэлээд амар хүч шаардсан нэгэн их өрсөлдөгч ихтэй байгаа. Талтай байна. Урд жилүүдэд ямар юм өрсөлдөж байгаа? Урд жилүүд дээр гоцл байгааг болохоор хөгжим дуу хэрэгцээ ядруу урлагийн тал дээр бол нэгэн их амжилт үзүүлсэн. Ахлах 4-р сургуулийн 12-ын бэ анги суралцдаг. Тэгээд энэ жил авяас уралдаанд болохоор яг 4-т удаагаа оролцож байна. Урд нь авяасаас алт мөнгө хөрөл медаль авч ирсэн. 2 жил дараалсан хөрөл авсан. Тэгээ алт мөнгө медальтай. Энэ жилийн онцлог гэвэл ер нь хөдөө сумуудын хүүхдүүд энэ илүү одоо энэ хүүхдүүд болоход төтгөө орж ирж байгаа. Тиймдээ бид нараа хүчтэй өрсөлдөгч нартай өрсөлдөж байгаа гэж бодож байгаа. Уус эрдэм болох сургуулиас оролцож байна. Би биелгээний төрөлд оролцож байгаа. Энэ тэмцээнд хэд хүүхдээ оролцож байна? Одоо ингээ 2-р жилдээ оролцож байна. Шүүлтийн хувьд бол нэлийн чанга байх шиг байна. Тэгээд бас хүүхдүүд бол амар сумуудын хүүхдүүд бол маш чанга орж иж байна. Тэмцээний шүүлт чанга явагдаж байгаа тэмцээнд оролцогчид онцлж байсан АВС 2016 уралдаан жилээс жилд өргөжин хүрээгээ тэлж оролцож хүүхэд багчуудын ур чадвар өснө нэмэгдэж шүүхэд хүндрэл гарч байгааг шүүгчид энэ үеэр онцлж байсан юм.
Дараагийн мэдээ. Олон улсын их баригч сувлэгчдийн өдрийг тохиолдуулах нь аймгийн засаг дарганы хамгийн газар, эрүүл мэндийн газар хамтран их баригч сувлэгчдийн аймгийн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Тус зөвлөгөөний сумдын эрүүл мэндийн төв, нэгдсэн эмнэлэг, хувийн эрүүл мэндийн байгууллагын нийт 300 гаруй их баригч сувлэгч нар оролцсон байна. Эрүүл мэндийн салбарын гол ачааг нуруундаа үүрч өвдөж зовсон хүмүүсийн дунд цагнааргүй ажилладаг хүмүүс бол сувлэгчид юм а. Жил бүрийн 5 дуусарын 12-ныг олон улсын сувлэгчдийн өдөр болгон сувлэгчдийнхаа мэдлэг боловсрол мөн нийгмийн асуудалд эрүүл мэндийн салбарынх нь анхаарлаа хандуулж ирсэн. Мөн олон улсын их баригчдийн өдөр 5 дуусарын 1-ний 7-ног тохиолддог байна. Иймээс олон улсын их баригч сувлэгчдийн өдрийг тохиолдуулан аймгийн засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн газартай хамтран их барих хуй, сувлэх хуй аймгийн зөвлөгөөнийг хамжилтаа зохион байгууллаа. Тус зөвлөгөөнөөр эрүүл мэндийн салбарын тулгумдсан асуудал, ололт амжилтууд сэдвэр, ихтгэл хилцүүлгүүдийг өрнүүлж, шилдэг илтгэлийг шалгаруулж, шагнаж урамшуулсан байна. За олон улсын сувлэгч нарын маань өдөр хэрэглэгчээ дээдлсэн сувлэгийн тусламж үйлчилгээ урандар зохион байгуулагч байна. Бид 5 сарын 4-өөс 6-ны хооронд олон улсын их баригч нар болон сувлэгч нарынхаа өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. За бид 4-ний өдөр их баригч нарынхаа болон сувлэгч нарынхаа ажлын байрны сургалтыг хийж мэдлэг чадварыг нь дээшлүүлэх, ур чадварыг нь сайжруулах онл дадлагтай сургалтыг зохион байгууллаа. За онл практикийн баг хурлыг зохион байгуулж, их хэрхэн тусламж болон сувлэгийн тусламж үйлчилгээний тулгумдсан асуудлаар ихтгэлүүдийг хилэлцүүлж, шалгаруулж, урамшуулахад одоо бэлэн болсон байна. За бид бас харилцан туршлага солилцох шин санаа бүтээлч ажлын ихтгэлүүд бүтээлч ажлуудыг шалгаруулад байна. За энэ үйл ажиллагаагаараа бид нар эрүүл мэндийн салбарын хэмжээний үзэсгэлэн зохион байгуулж, харилцан санал бодлоо туршлагаа бас хуваалцлаа. За өчигдөр эрүүл мэндийн салбарын сувлэгийн тусламж үйлчилгээ үзүүлэгчид их баригч нарын дунд спортын арга хэмжээг амжилттай зохион байгуулж бас өндөрлөө. Энэхүү тэмцээнээр бид гар бөмбөгийн тэмцээ болон хөгжилтэй бүхэд тэмцээнийг явууллаа. Инснээр бид нар бас эрүүл мэндийн салбарынхаа эмч ажилчдыг эрүүл байлгах, хөдөлгөөнтэй байлгах энэ ажлыг дэмжихээс гадна салбарын хэмжээний хамтын ажиллагаа, багаар ажиллах төр хувийн хөвшлийн түншлэлийг улам сайжруулах ийм зорилготойгоор бид нар зохион байгуулж уламжилж ирсэн. За өнөөдөр бид нар Ус аймгийн эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа нийт их баригчид, сувлэгч нар оролцсон 300 хүнийг бүрэлдэхүүнтэй их барих хуу, сувлэх хуу аймгийн зөвлөгөөнийг бид нар зохион байгуулж байна. Энэ зөвлөгөөнд маань аймгийн иргэдийн хурал, засаг дарга, түүний тамгын газрын удирдлагууд оролцсон. Бас энэ удирдлагууд маань эрүүл мэндийн салбарыг хэрхэн дэмжсэн, ямар ололт байгаа, бас ямар сургамж байгаа, цаашид юундар хамтран ажиллах вэ гэсэн энэ чиглэлийнхаа талын мэдээллийг өгч бас харилцан саналаа солилцож байна. За энэ зөвлөгөөний төгсгөлд бас эрүүл мэндийн салбартаа одоо олон жил ажилласан, өр бүтээлтэй ажилласан шилдэг сувлэгч нар, шилдэг их баригч нарыг бас аймгийн болон салбарын шагнаар шагнаж бас урамшуулах юм аа. За бид та цаг бас сайхан болж байгаа энэ мөчөд энэ хүү их баригч нар сувлэгч нарынхаа өдрийг зохион байгуулж байгаадаа бас сэтгэл нэн таатай байна. Ингээд одоо ажиллаж байгаа болно. Үе үеийн ажиллаж ирсэн манай Ус аймгийн эрүүл мэндийн салбарын тэргүүний бас ахмад залуу их баригчд сувлэгч нартаа олон улсын их баригчийн болон сувлэгч нарын халуун мэндийг хүргэж та бүхэндээ та бүхний гэр бүлд эрүүлэнх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тус зөвлөгөөний үеэр эрүүл мэндийн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж, ард иргэдийнхээ эрүүлэнхийн манаанд цагнааргүй зогсож байдаг эмч сувлэгч, их баригчдыг салбарын өндөр дээд шагнал болон аймгийн засаг даргын жоох хүчээр 10 гаруй хүнийг шагнаж урамшуулсан юм а. За би 19 дахь жилдээ нэгдсэн эмнэлэгт хэмчээр ажиллаж байгаа. Тэгээ эрүүл мэндийн тэргүүний ажилд насандаа баярлж байна. Энэ маань бас амбулаторийн засгийн хамт олны тийм ээ нэгдсэн эмнэлгийн хамт олны маань бас хөдөлмөр шингэсэн ийм шанал над ирлээ гэж би бас хүн сэтгэлээр хүлээж авч байна. Тэгээ ингээд сувлэгч тусгай мэрэгчлэн их хэрэгч нартаа баярынхын мэндийг хүргье. Та нар сайхан баярлаарай гэж өрөө. Эрүүл мэндийн салбарт үр бүтээлтэй ажиллаж байсан уу юуийн их хэрэгч сувлэгчдээ болон одоо ажиллаж байгаа нийт цагаан нөмөрт бааtruудтай олон улсын их хэрэгч сувлэгчдийн өдрийн мэндийг нийт үзэгчдийнхээ өмнөөс хүргье.
Дараагийн мэдээ. Манай аймгийн хэмжээнд мал төлөлтийн өрчлөгдсөн мэдээгээр 5 төрөлдөө нийт 645,834 төл хүлээн аваад байна. Хүнд хэцүү үйл болж өнгөрсөн ч уран дулаан цаг ирж хүн малын зоот хинэлж төлбө ажилт 90.9% та байна. Манай аймгийн хэмжээнд энэ хаврын төлөв ажилтын өрчлөгдсөн мэдээгээр эхний хэлтгч нийт 1,149,991 малаас өнөөдрийн байдлаар 731,041 хэлтгч мал төлөөд байна. 5-р сарын 3-ны мэдээгээр аймгийн хэмжээнд 9,000 божиж байгаа 645,834 төл байгаагаас 364,089 хураг, 253,478 шиг, 20,775 тугал, 5,278 унаг, 2,214 бодох байгаамаа. Эрдэнэт малаа онд мэнд оруулж төл хүлийн авсан тоогоор Тэсүм аймагт тэргүүлж байгаа юм. Тэсүмд өнөөдрийн байдлаар 66,378 төл боожж байгаамаа. За өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд 1,149,900 гаруй мал төлөхөөс 731 гаруй мал төлөөд байна. Энэ бол нийт хэлтгчийн 63.5% эзэлж байна. Төлсөн төлөлтийн хувь нь ийм байна. За эндээс 731,000 гаруй мал төлснөөс 645,800 гаруй төл боожж байна. Энэ бол божилтын хувь бол 9% байна. 9.1% нь одоо хоргогдсон, төлөө хоргогдсон гэсэн ийм тооцоо гарч байгаа. Том малын хоргогдлын хувьд амын хэмжээнд 158,740 гаруй мал хоргогдсон гэмээр байтай байна. За сумуудаас одоо хамгийн их мал хоргогдоод байгаа сумууд бол Өндөрангаас 31,900 гаруй мал хоргогдсон. Хамгийн бага хоргогдлоо Тариалын сум одоо өнөөдрийн байдлаар 1,520 тулгаа мал хоргогдсон юм гэмээр байтай байна. Эдэн 100,000 төл хүлээж авсан сайн мэдээ байгаа ч зөвс малын хоригдол 158,746-д хүрээд байгаамаа. Үүнээс Өндөр хангаас суманд хамгийн их мал уу 31,900 мал, харин Тариалын суманд хамгийн бага уу 1,520 мал өвчнөр болон цас зүдийн байдлаас болж хоригдсон албан ёсны мэдээ байна. MBC News мэдээлэл хөтөлбөртэй хамт үзэгчдэд баярлалаа. Бизнес мэдээ эхлэж байна. Монтаны Jazz Shop-т шин бараа ирлээ. Энэ амралтын өдөр буюу Бямбаним даваа гаргуудад нээлттэй үзэсгэлэн худалдаа зохион байгуулах бөгөөд зарим бараагаа 70% хүртэл хямдралтай худалдаалах юм байна. Өгөөж төвийн давхарт байрлах Монтаны Jazz Shop дэлгүүр шин бараа ирлээ. Энэ амралтын өдрүүд буюу Бямбаним даваа гаргуудад шин загварын өмн цамцаа дэлгэн үзэсгэлэн худалдаа зохион байгуулах гэж байгааг үзэгчдэд дуулгаж байна. Зууны нэмгэн материалтай өмн цамцнууд өнгөр цагарын өргөс сонголт ирснийг дуулгая. Мөн Adidas Umbro брендийн биеийн тамирын өмдөө 70% хямдруулж 85,000-аас ердөө 25,000 төгрөгөөр худалдаалахаас гадна уур танцуудаа цамцыг 55,000-аас 30,000-д, бохон ханцуудаа цамцыг 45,000-аас 25,000-д эрэгтэй лего брендийн өмдөг 70% хямдруулж 20,000 төгрөгөөр авах боломжтойгоос гадна эрэгтэй эмэгтэй лего брендийн хувцсыг 50,000 төгрөгөөр авах боломжийг усчуудаа Монтаны Jazz Shop-ийн хамт олон олгож байна. Үзэсгэлэн худалдаа 3 хоног үргэлжлэх учраас усчуудаа бүх яраарэ дэлхийн брендийн хувцснуудаар бие гоёж, нүүр бардам алах боломж хүндэж нээлттэй байна. Bye.
Хэсэг рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээлэл хөтөлбөрийн үргэлжлэл хүлээвч өснө.